Монцам агентлаг мэдээлж байна. Монголын радиогийн дархуулан амьдрах сурвалжч Ахмад Сэтгүүлч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Багны Нурсамбуг аймгийн хүндэт төвлөрт бичиж алдаршууллаа. Жилбэрийн 5 дугаар сарын 3-ны өдрийг дэлхийн нэтер хэвлийн өргчлөөний өдөр болгон тэмдэглэдэг. Уг өдрийг тохиолдуулан Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлийн дархуулан амьдрах салбар зөвлөлөөс энэхүү ажлыг санаачилж засаг даргаын тамгын газраас хүндэт төвлөрт бичих ёслолын ажиллагааг зохион байгууллаа. За сэтгүүлч Нурсамбуг 1988 онос эхлэн Дархан хотын хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж эхэлсэн бөгөөд Монцамаа агентлагт сурвалжчаар хүмүүнлэгийн ухааны их сургуульд сэтгүүл зүйн тэнхмийн багшаар ажиллаж байсан юм. Ингээд Монгол Улсын их сургууль төгссөн үндэсний олон нийтийн радиогийн нэгэн эдийн засгийн дахс ажиллаж байгаа 3 жилийн төвлөлтөд Дархан уул аймагт радио хэлтсийн нэгдсэн редакц буюу Монголын үндэсний олон нийтийн радиогийн орон нутгад хоёр дахь салбар байгуулагдхад энэ ахлах редактор ирж ажилласан юм аа. Ингээд Дархан уул аймагт 30 гаруй жил одоо энэ хэвлэл мэдээллийн салбарт цацлтгүй ажиллаж байна. Энэ хугацаанд манай Дархан уул аймгийн хэвлэл мэдээлэл олон салбар радио, телевиз, сонин бүх талаар өргөжин тэлсэн өргөн дэлгэр одоо хэвлэл мэдээллийн салбар бол өргөж хөгжсөн юм аа. За энэхүү салбарыг хөгжүүлэх үйлсэд ганцхан бий биш манай хамтран ажиллаж байгаа манай одоо чөлөөнд байгаа ахмадын сэтгүүлчд, дунд үеийн залуучууд одоо ажиллаж байгаа шавнер болон дүүлэр маань маш эрчимтэй болж байгаа туулын баяртай байдаг. Өнөөдөр хэвлийн эрхчлэлийн өдөр аймгийн засгийн захирамжаар аймгийн хүндэт төвлөрт бичиж байгаа та туулын баяртай байна. Энэ хөтөлбөр бол одоо бас ер нь ганц хүн гал болдгоо гэдэг шиг радио телевизийн нийтлэг төвлөрийг ганц хүн бэлтгэдэггүй, багаар бэлтгэдэг учраас энд ажиллаж байгаа ажиллаж байсан хамт зүтгэж байсан нийт сэтгүүлчдийн бас хүч хөтөлбөрийн дотор шингэсэн гэдгийг би бас энд хэлэх ёстой. Ингээд энэ хөвлөгчлөний баяр бол зөвхөн хөлмөдлийн салбар ажилтнуудын баяр төдий биш, нийт ард түмний баяр юм аа. Яагаад гэвэл хөвлөлт мэдээллийн бүх объект бол нийт олон нийт байдаг учраас энд бас баяртай хэлнэ. Аймгийн хүндэт төвтрийг 1963 оноос хойш томилцох жилдээ хөтөлж байгаа бөгөөд тус төвтөрт аймаг орнуудын ололт амжилттай хөгжил цэцэглэлт бүтээн байгуулалтанд үнэтэй хувь нэмэр оруулсан эдийн засаг, нийгэм, соёл урлагийн салбарт бусдыг хошуулсан манлаасан 175 иргэнийг бичиж алдаршуулсан байна. Сэтгүүлч зохиолч Нурсамбуг 176 дахь иргэнээр тодруулан хүндэт төвтөрт бичиж инхүү алдаршуулсан юм аа.